Хамгийн ухаалаг оролт. Мексикийн цуутай хар тамхины бүлгийн толгойгч Эл Чапо хочид Хокин Гузмалыра 3 удаа чанга дэглэмтэй орохоос үнэхээр чадварлаг орхисон байдаг. Түүний 2 дахь удаагийн оролт нь урьдаас төлөвлөгдсөн маш нарийн төлөвлөгөөтэй оролт байсан юм. Тэрээр шүршүүрийн шалыг доош нь 9 м орчим гүн ухаж, хажуу тийшээ 1.6 км сувг гарan түүгээрэн оргож чадсан байна. Мэргэжилтнүүд үзэхдээ тэрээр нүхийг жил орчим хугацаанд ухсан бөгөөд ухсан нүхэндээ гэрэлтүүлэг тэрч байтугай агааржуулах хоолыг хүртэл гаргасан нь түүний хэр чадварлаг болохыг харуулсан байна. Түүнчлэн тэрээр 2015 оны 7 сарын 12-ны Мексикийн хамгийн өндөр чанга дэглэмтэй шорон болох Альтипланоогоос оргож чадсан юм. Түүнийг 2016 оны 1 сарын 11-ний өдөр Лос Мочис хэмээх далайн хэргийн жижиг хотод байрлаж байхад баривчилсан бөгөөд уудалцааны үеэр хүчний байгууллагын 5 хүн амь өргөдсөн байна. 2. Шоронгийн торны нүхээр орсон нь. Өмнөд Солонгосын 40 настай иргэн Чобека 2012 оны 12 сард баригдаж улмаар шоронд орсон байна. Тэрээр 6 дахь өдрийнхөө өглөө хамгаалагчаас ямар нэгэн тос байгаа эсэхийг асууж хамгаалагчдыг унтаж байх хоогоор хувцас тальж бүх биеэ дослоод 15 см өндөр 45 см өргөнтэй хоол өгдөг жижиг нөхөр шургаж гарсан байна. Тэрээр 164 см өндөртэй бөгөөд 20 жил йогоор хичээлсэн нэгэн байжээ. 3. Алькатрас шоронгоос орсон нь. Алькатрас шоронгийн 29 жилийн түүхэнд хоригдлууд хэд хэдэн удаа орохыг завдаж байжээ. 1962 оны 6 сарын 11-нд Фрэнк Моррис, ах トゥ Кларенс Инглийн болон Жон Инглийн нар өмнө нь хэрэгжүүлж байгаагүй нэлээд төвөгтэй төлөвлөгөө биелүүлж оргосон байна. Моррис болон Инглийн нар өрөөндөө хиймэл хүн хийж хүнждөө шургуулаад шүн дүнд агааржуулагч хоолоогоор дамжин дээшээ тагтан дээр гарчээ. Дараа нь тэд дээврээр дамжин усан онгоцоор эргээс явсан байна. Маргааш өглөө нь цагдаа нар дээрх гурыг хайсан боловч тэд орс руугаа алгасан байжээ. 4. Хамгийн дуйлаант орголт. Английн түүхэнд хамгийн их дуйлаант тарьсан орголт нь 1983 оны 9 сарын 25-нд Өмнөд Ирландын Антикийн хотод болсон аж. Маш олон хүний амийг хөнөөгөө зогсохгүй террорист ажиллагаа явуулсан хэмээн буруутгагдж байсан Ирландын хүчний 38 зэрэг энэхүү шоронд хоригдож байжээ. Тэд шөнийн 2 цаг 30 минутанд цагдаагийн хамтыг барьцаалж 21 хүний амийг хөнөөн харуулцагчдын хувцас, мөнгө болон машины дэлгүүрийг дээрэмдэн оргон зайлсан байна. Бус шорон хамгийн хатуу чанга дэглэмээр алдартай юм. Орогдлуудын 19 нь баригдсан бөгөөд үлдсэн нь олдоогүй байна. 5. Хайрцагт өөрийгөө багалсан нь. 1987 онд Ричард Ли Макнер хэмээх хоригдол дээрэм хүн амны хэрэгээр 30 жилийн хориг авчээ. Тэрээр хэд хэдэн удаа орохоор згсэн боловч бүтлгүйтэж улмаар 1992 онд хойд Дакотагийн шоронгоос агааржуулалтын хоолойг дамжин оргосон байна. Дахиад л тэр бүтлгүйтжээ. Энэ олон бүтлгүүтэл түүнийг зогсоогоогүй бөгөөд 2006 онд илгээм хэмжээний хайрцагт орж өөрийгөө баглаад Канада руу шуудангаар ниссэн байна. Улмаар тэндээ 1 жил нуугдсны эцэст баригдаж одоо Флорида мужийн шоронд хоригдож байж. 6. Папиллон. Цээжин дээр эрвэхээ шивэстэй Францын зартай хоригдол Хенри Чарирэ 1931 онд хүн амны хэрэгээр буруутгагдаж 30 жилийн турш хоригдох 10 жил албатан хөдөлмөр хийх ялыг авчээ. Тэрээр 1933 онд орохоор згсэн боловч тэр нь талаар өнгөрч баригдсан байна. Улмаар түүнийг далаагаар хүрээлэгдсэн халуун ардын шорон руу шилжүүлж хэд хэдэн удаа орохоор төлөвлөсөн ч баригдсаар эцэст нь 11 жилийн дараа амжилттай оргосон гэдэг. Ийхүү оргохдоо тэрээр кокосны шүүс дүүргэсэн уутыг биедээ ороож хадан хавцлаас далайр өсөрчээ. Улмаар 3 хоногийн турш далай тэнүүчлэн их газарт амжилттай хүрсэн гэдэг. 7. Маш нарийн төлөвлөгөөтэй орголт. 2000 онд цаазаар ахуулах ялтай 7 хоригдол Техасын чанга дэглэмтэй хорхоос маш нарийн схемийг ашиглан оргосон байна. Орголтыг өдрийн хамгийн чимээгүй болох өдрийн хоол болон тоололгын үеэр хийхээр төлөвлөсөн байна. Энэхүү төлөвлөгөөний гол агуулга нь тэд тус бүр шоронгийн ажилтны толгойг зохин ухаан алдуулаад тэднийг хүлж хувцсыг нь тайлан өөрсдөө өмсөн аж. Эдгээр хоригдоод өөрсдийн хохирогчдын хувцсыг төлбөрийн карт болон бичиг баримтыг нь ч мөн авсан байна. Мөн тэд өөрсдийгөө шоронгийн ажилчид хэмээн итгүүлэхийн тулд удирдлагууд руу хандан хэд хэдэн дуудлага хийжээ. Үүний дараа шоронгийн ажилтны хувцастай хоригдлоод шоронгийн хойд хаалгаар оргон зогтсон гэнэ.
8. Зоригтой орголт. Америкийн түүхэнд бичигдсэн хамгийн зартай орголтуудын нэг бол чанга дэглэмтэй орхиос орсон 6 хоригдлын түүх юм. Тэд 1984 оны 5 сарын 31-нд цагдааг ухаан алдуулж улмаар тэдний хувцсыг өмсөн төв хаалгаар цэргүүдийн хамт юу ч болоогүй мэт оргон зайсан байжээ. Албаныхан тэдгээр ордыг цугтааснаас хагас цагийн дараа л юу болсныг мэдсэн аж. 9. Олон удаагийн амжилттай орголт. Марселийн гэмт хэрэгтэн Паскал Пайт хэмээх энэхүү залуу дээрэм хүн амны хэрэгээр шоронд хоригджээ. Тэрээр 1999 онд хоригдож улмаар 2001 онд харуулын цагдааг зодож оргосон гин. 2 жилийн турш эрхчлөөд явсан тэрээр 2003 онд дахин баригдсан байна. Түүнийг онцгой анхаарал шаардагдсан гэмт хэрэгтэн хэмээн үзэж дахин орхоос сэргийлэн жилийн турш нэг шоронгоос нөгөө шорон руу 3 сарын зайтай шилжүүлж байжээ. Гэвч 2007 оны 7 сарын 10-нд Бастилийн баярын үеэр хамтрагчдынхаа хамтаар мөн л орсон байхад нь 3 сарын дараа Маторо хэмээх тусгаас барьсан байна. Одоо түүний байгаа газрыг нууцлж байгаа аж. 10. Хонглоор зогтсон нь. 1943 онд Рожер Бушел хэмээх хоригдлын санаачлагаар 76 Америк болон Английн хориглууд хамтран 3 газар хонгил ухсан байна. Бус орголтыг хамгийн зохион байгуулалттай аимшигтай орголтын нэг хэмээн тооцдог. Эдгээр хонгил бүр Том, Дик болон Хари хэмээх нэртэй байжээ. Тэд энэхүү хонглыг ухахын тулд бүхэл бүтэн 11 сарын турш ажилласан байна. Орголуудад Польш, Югослав болон Болгарын ажилтны хуурамч бичиг баримт олдсон бөгөөд тэд албаны хувцас өмсөж энэхүү оргожээ. 1944 оны 3 сарын 24-өөс 25 шилжих шөнө хоригдлууд Хари хонглоор орох үйл ажиллагааг эхлүүлж 76 орголоос зөвхөн 3 орголол оргож чадсан байна. Үлдсэн хоригдлууд бүгд баригдсан бөгөөд тэдний 50-ыг нь Гитлерийн түшиглээр буудан хороожээ.